ASAP, baby. Hurry up, don't be lazy. Nepal явах гад чигтэй авах гэж байна.
юуны бас ижил жоох ажилтай л. За ингээд бид нар Чиндууд ирээд эцээс Непал явлаа. Саяны явуулыг манай хүччээ. Тэгээд энэ цаг цагт гар гарчээ. За ингээд Непал ирцгээлээ. Непал тавуулаа. За, Непал дуусаа. Оо, миний даав. Даав. Яа, орсон чи сайн мэдээ чинь даа. Ийм юм зүйлээд үсэн яг юу гэдгийг сайн мэдэхгүй байна одоохондоо. Яа, ингэ дуугаад явж ийм манай захирал байна. Нэг үнэ. Сайн өнгөрөө. Хэдэлт сингмагч байна. Хан Тайваны скаут байна. Гэтэг микр цулаа. Одоо чинээсээ очих газар луга онгоцтой бодлоосаа явах байна. За бодлоо орчихсан. Ямар байна даа? Хоёна. Яа бит Непал дээр анхны хоолоо идэх чинь одоо. Хоол нь амар гоё таалагдаж байна. Баццаг тэмчээ хоолоо авч байна. Бит хэд хоол авцгаа одоо идэх гээд сууч. Дэлгүүр ороод хүмүүс ховтс авч байна. Зүгээр үзэж байна. Бас зүгээр зогсож байна. Зүгээр уйлж байна. Энэ нь микро явт юм байна. Манахаар. Ингээ шууда будаа 3250-аар бодохоор 81,000 төгрөгийн будаа байна. Монгол доллар ингээ 20 кг-ийн будаа 81,000 төгрөгтэй. Энэ бол сайн чанарын будаанд орж ийн. За энэ ингээ манай юм пикч юм авч ийн. Будааны 8-аас юм байна энэ. За энэ манай хотел Тибет гэдэг нэртэй. Одоо жоохон бороо тусалж байгаа юм. Гэхдээ гоё дулаахан байна уу. Би тэг цай болохоор энэ орчинтойгоо танилцгий шийдэж жоохон явж юм үзэж харж байгаа. Тэгээ одоо буцаад хотелд орчих. Одоо 6-аас бид нэр хаалтай. Энэрэ олоод ч бай. За сургалтын анхны өдрийнхөө өглөөний цайг уцгаж байна. Тэгээ opening ceremony сая болоод дуслаа. Тэгээ одоо хүмүүс тинч зураг авахлах гэж очролж гээ. Тэгээд энүүгээр бас хүмүүс би тэгээд танилцаа. Тэгээ удаа болж байгаа хүмүүс бас уулзчих шиг байна. Маа нэг үнэ энүүгээр бас од болж гээ нөө. Дүрмцтэйгээ явж байгаа. За, ерөнхийдөө ямар байна? Өө. Гоё байна. Анхны сэтгэл анх удаа ийм олон улсын арга хэмжээнд ирчээд сайхан юм байна. Мэж ямар байна? А, ямар байна? Дэжвэ. Гоё байна. Нэг үнэ ямар байна? Бацдаг юм байна. Сайхан байна. За, Непалын скаут шоп дотор байна. Энэ сонгуудаа эмэгтэй скаутын хэн энэ болохоор Непалын эмэгтэй скаутын дүрмт товцсон гэж байж байна. Энэ болохоор нэг юупын шорт юм шиг байна. Тийм. Ингээ хувцснууд нэг юм. Тэгээд чинь борооны цуп байна, потволк байна. Тэгээд энэний хойд сонгуудаа бахан байжууд байсан. Тэгээд хүмүүс суралтаа авалт айгуу хийж байна.
За International Night гэж юм. Ингээд барихгүй л атцгаад байгаа юм аа. За өнөөдөр ингээд Непалын сүүлийн шөнө байгаа. Бид хэд ингээд өнөөдөр толтон дэлгүүр хийсэн. Бид нэг юм шатаа байгаа юм. Нэг ухтаа шиг юм. Тэр цааныг аялах нэг юм байгаа юм. Энийг манай багцыг болгонгуудаа Непалын аялалт гэж хэлсэн чинь Непалын аялалт гэсэн. Я нөө нэг дугаар аваагүй учраас дата байхгүй, тийм учраас нөө map builder авахгүй, шууд өөртөө зүүн бэлгээ нэг ийм газар хүрээд ирсэн чинь бараг л зүв газараа ирчих шиг боллоо гэж бодоод нөө. Олголт нэг хүнтэй видео кол хийх ядраа тийм нэг хий ингээ харангууд анука өөр юм байлаа ундрал эсвэл нэмэ тий бит хийх гэж байгаа зү гадгаад гэж окей олрайт дээс энэ замаар ирсэн байх за ингээ бит хэдний сургалтын хамгийн хамгийн сүүлийн өдөр маргааш буцан өнөөдөр бас ганц хоёр юм харагч. За одоо нэг юм сүмлөө орох гээд явж байна. Энэ захаар нь явах юм байна. Захаар нь голоор нь явж байгаа тэгээд юу руугаа орох юм бэ? Сүм рүүгээ орох юм шиг байна. Одоо ч бурхан шашны газар сүмлөө орохгүй явах юм бол хэцүү юм да гэж бодлоо. За энэ сүмдэр нэрлээ ийм ийм бунхан юм уу да ийм юм байна. Тэгэд энийн тойроод бас ийм бахан шашны болон янз янзын дэлгүүрүүд байна. Оо энэ лам нар нь явж байна. Манай хаарч ч одоо хамрын хийд мэд хаасна Непал Монгол хүнтэй тарлаа. Дахиад нэг сүмлөө орж ирж байгаа юм. Утлаа тайлж орт юм байна. Хөлийн өвдсөн байхад нэг дага хармаар юм шүү. Айгуух. Энэ тийм бурхны зураг зурдаг. Тэгээд ийм ойдог, боддог тийм газар байсан байна. Тэгээд бидний VIP урам гэнэ. Энийг ингээ бүгд ингээ гараад зурсан юм байна.
нэг бүрчлээ. Тэгээд энийг бас айгүй гоё гурвын юм шиг байна. Энэ бол бас манай пионерынгийн гинж хийсэн байна. Яа, Непалын гудамж болсон өдөртөө нэг иймэрхүү. Энэ зам руугаа барилгуулаа бүгдийг шахаад тэгээл ер нь бол хаасаагүй л юм бодлооны төв. Ийм дэлгүүр, жижиг төц шиг юмнууд эдгээр бол хаасаагүй л гэдэг юм байна. За, буудлаасаа гарцсан. Хоёр автобус нь хуваагдаад нэг өөр хот руу очиж байна. Hello from Australia, having a lovely time. It is wonderful to be here. Thank you. Thank you. Зайн Монголтай бас Монголтай л адилхан гар мараа өргөө л шиг байна. Оо, энэ every woman. Непалынхаа өглөө явах гэж байна. Сургалтын сүүлийн өдөр болж байгаа. Гэтэл би тийм хаалтандаа олцож чадахгүй. Өглөө цэцлэгтээ болохоор ингээд одоо шууд явах гэж байна. You're always welcome to Mongolia. You have to see you in Mongolia. Манайха ингээд салахсаа хийцгэж байна. It's a vlog, say something. Oh, hi. Namaste. We're gonna miss you. I love you. We hope you're gonna come again and we're gonna have a lots of times together. Yes. Come to Mongolia. Yeah, sure. Hello, namaste from Nepal. We'll miss you. За Непал онгоцтой болсон. Юу энэ чи хурдан байна. Онгоцоо 2 цаг 500-аар болсон. Тэгээд одоо цэцэг нэг үрийн авсан. За ингээд Непалын эйрпорт. За Непалаас хөдлөлөө гэдэг. Одоо онгоцоо Я чиндүү төр буцсан. Гоё юм болж байж. Хүндээс суул. Тэд хүмүүстээ суул мэдэн гоё л байна шүү дээ. Тэгээ одоо чиндүү төр очиж чиндүү бас бэжэн л лөө юм. Яг хат. За Непалаас хятадд ирсэн чи зам ам бас. Ондол зөв сонил өгдөг зам. Бүх юм жоохон сонирн байна уу? Бид нар жоохон шокнд. Чигнээсээ соёлын шокнд ортой юм байна. Монголоос нааша ихтэй нэг тийм шокнд ороагүй тэгсэн чи. Непалаас нааша ирсэн чи бүр амар шокнд орлоо. Монгол цаг оч ил дээ. За бид ингээд чиндүү очив. Энэ сонгосон бүр л дээ. Зя бид чондууд ирсэн одоо бич руу явнаа. Одоо энэ ч нэг цаг гарan бас онцгой хүлэн. Тэгээ бичэнд очиод бас мэлээ. Шүн очиод өглөө өөрөө 7 цагаас л 8 цагаас хэлсэн. Шүн жин юу нас бичэн гээ портер байх хаа. За нислэгээ хүлээж явах замда юм идэх гэж байна. Тэрэг. Автаар хэлэхгүй байна. Чиндугаас бэжээ явж байна. Бээжинд ирсэн байна. Одоо цаг 2:37 болж байна. Маргааш өглөө 8:15-аас нислэгтэй. Тэгээд тийм болохоор шууд эйрпорт дээр хонж байгаа. Бид тэд онгоцны бодол дээр хонж байгаа. Яг одоо манай нөгөө хэд маань болохоор тэнцээ бас амтж байгаа. Энэ нөгөө нэг уган жижигэн буудлын хоныг гэсэн чинь бүгд дүүрсэн бэл.
Ача нөгөө нэг амрын жихнээс юм. Дижитал нэшин байна. За ингээд дэжэнд ирсэн. Ус авахгүй, нойл авахгүй явж байна. Хүү яна Монгол хүү. Яна. Дэжэнгийн эрфорстын хамралтын хэсэг байна. Тэгээд энэ доор болохоор хүүгөө тоглолтын хэсэг нь бас байна. Энд чинь хэсэг хүмүүсээ бомтж байгаа бас. Эсэлгээ үлдэж байгаа. За өглөөний минь одоо хэлний цаг болж байгаа лээ. Дилдэхгүй юм. 7:50. 7:50 болсон байна. Бид 8:40 нислэгтэй. Тэгээд өглөө босоод юм ууж идчихээд бас нэг ганц хоёр газраар явчаад бичина. Одоо шууд шууд Улаанбаатар руу нисэнэ. Тэгэхээр Улаанбаатар ч жоод ихе болсон юм. Гэхдээ скаутууд хэрхэн Непал явсан, яах гэж явсан талаар ер нь баг зэргийн танилцуулах үднээс энэ блогийг хийлээ. Баярлалаа. Баяртай. Дараагийн бичлэгээр уулзъя. Баяртай. За ингээд Улаанбаатар хотод ирлээ. Баяртай. Баяртай гэдэг манаха. Баяртай. Юу гэж юу? Угаа дээр юу тосч, хэн тосч. Баяртай. Хайт мань ингээд байна.